I tried so hard. Хөлн даарч юм. Үгүй. Хөлн гай хөлийг авчичээ. Энэ хэд болсон. Даардгүй юу? Жилд 600 365 хоног байна Тийм гэж. байна. За тэгвэл та чи 9 хүүхэд төрүүлж өсгсөн тийм ээ. Бүтэн жил л тэр чинь гөхүүд нь. Зарим энэ хоёр цаа тэр яг одоо бүтэн жил дотроо бол дээрээс асар чамгаалт гөхүүлж яаж яваа шүү дээ. Тэрнээс хойш болохоор алдаг хоног. 9 хүүхдийн чинь нэг нь одоо би одоо нойргүй хонолж исэн шүн байх үеж. Чи байдгүй. За. Анаа Хизээ байсан би л санахгүй юм байна. 7 8 сартай байсан юм уу? 7. За 8 сартай. Энэ анаа түрээд түр аюулсан. Сумынхаа амьдас бархаа байгаа Төв аймгийн зүг харахгүй шинэ гэж байна. Намайг аваад оо. Тийм. Аа яаж байгаа юм болоо? Шүнжин үйлсэн үү? Сүнжин уу сүүлдээ өөр хэд нөө хэдэн шөмбөг нөө татах гээд халуун даач. Миний хэл үү? Хм. Яана за шүнжин үйлсэн. Тэгээд байгаа. Тэгээд нөгөө би чинь аргаараа хөхөө амандан хийгээд За. шөмбөг нөө хэдэн ингээ гадагнаад юм. Тэгтээ тэр хөхөө амруул хийгээдсэн чинь жаахан дууга гайгүй гэдэг яахан гайгүй болоо. Аа. Тэгээд ирсэн чинь даач юу болохоор байлаа. Аа. Сумын имлэг юм уу? Сумын Тастаад хийх үү? Зүгээр үү? Зүгээр. Сумын им. Тэгээд энэ ханиад нь хүндэрсэн юм уу яасан юм. Тэгээ халуун нэгтэй тэрнээс нуушин жоох устсан юм уу. Халуун үрхэд аман газараа бүр бид хоёр чи хоёулаа харж анжсэн шүү дээ. Аав та хоёр уу? Аа бүр сах. Тэгээд аав чи намайг 50 янз нэг юм бол 50 дээд шиг 50 дээд шиг. Бараг бүр сэтгэлээ бэлтгэх юм. Аа тэгсэн чинь Гамбатаас ирж орж ирж бас эргээд одоо юу ямар юм болж байна яах вэ? Тэгээд нөгөөд чинь нөхөд амаргаа зогноод энэ өгөөдсөн. Тэгээд харанхуйсан Төв аймаг руу шууд эмнэлгийн тэрэг. Шууд аймаг руу. Тий. За. Ах чинь бас энэ том ах чинь бас яг ядраа эмнэлэгтээс энэ хоёр хүүхэдтэй. Тэгээд яа Төв аймаг эмнэлэгт чинь тэр сөн очиход чинь шууд энэ эмчнэр тасч аваад намайг гадаа орхиод шууд нөгөө юу эмнэлэг рүүгээ юунаха том Психем. психемийнхээ эмнэлэг рүү аваад очсон. Намайг уу? Тий. За. Тэгээд явах гэж дурсууд нугаснаа нусыг авахгүй шүү. Тэгж л болдгоо ингээд байсан. Тэгээд авч яваад хүү юм наваад намайг гадаа орчиж байгаа чи үдэн дээр нь За ямар орох биш. орох биш те. За. Тэгээ нилээн байж байгаа давид ирсэн. Надад очиж очиод битэрийг энэ өрөөнд оруулаад. За. Та битэрэг үү? Тий. За. Нөгөө ортоо. За. Тэгээд битэр дээр нэг ята хөөгөө. Я би одоо бас гараад ирэхээр юу танцсан зэхэд энэ аливаа хатгсан юм бол гээд үзэх нь юу ч мэддэгтэй биш. Муруу муруулан цоолоод бас те. Тийм тэгж магадгүй гэж юу ч мэддэгтэй. Уушгины усал авсан шиг байна та. За. Бас жоохон хаанаас нь авсан юм. Тэгээд би тэгвэл 7 сар мартаа тэгвэл жоох юу яасан бэ? Уус хүмүүс устсан биш Тийм те. байсан шиг байна. Тийм. Тийм байх бас. Тэгээ жоохон амьсгалж чадахгүй тэгэл бачуураал те. Тэгэхгүй хаа. Тэгээ хэл мэднэнга гой. Наатаа хөндөхгүй юм заа. Яаж. Хөдөөнөө малдаар байлаа. Малан дээр байж исэн. Тэгээд аймгийн бичэн хэд танаад ах чинь нэг бие биеэр юм гардаг байсан арьс өнгөн дээр хиттэй. Хоёр хүүхэдтэй. Тэрнээс хойш миний байдаг гэдэг. За. Том болчихлоо. Ер нь одоо ингээд аа болцсон байгаа нөхцөлд бол хүүхдүүд өвднө гэдэг чинь хамгийн хэцүү зүйл байдаг шүү дээ. Аюу. Ялангуяа тэгээд нялх малах 1 2 настай мастаа өвдөж мөвдөд өөлж мөөлөө шүн мөн. Тэр л хамгийн хэцүү зүйл юм да, тийм ээ. Манайхаар чи цэснэ хуулж төврүүлдэг байлаа. Энэ анкод оныг сүнжин оролцсон. Аа. Би төврөө. Тэгээ сүүлд энэ игч чинь нэг их юм жоохон хүүхдээс бас чи бас төвлөлцсөн юм. Том их чи. Чи миний охин чинь зүгээр миний л оронд ийж шүү дээ та. Тийм шүү дээ. Тэгвэл анко Тий. би нойргоо хонолж исэн байна гэж. За. Үйлчлүүдэд гоё романа сонсоод яаж тэгээд тосоо шингээ ингээд амардаа. Тэгээд хайдагнаар. За. Тэгээд 2 3 утгаас үе чинь аднаад ирж байна. Ингэж бариад байсан юм уу? Тий ууц аюу устаа Ингэж ярьж. тэр юу юм шиг байна да. Мэргэжлийн хүмүүс. Мэргэжлийн хүмүүс. Мэргэжлийн улсууд зөөнө яг нөгөө нэг цэг цэгээр Цэг цэгээр нь барьж байгаа. байгаа. Би чи болохоор зүгээр сайхан элдэг. Үнэхээр сайхан барьж Элдэг зөөлөн массаж хийж байгаа. Да баярлалаа. Миний бүр Амраг. I tried so